Улсын хурлын дэд дарга эрхэм гишүүдээ. Олон нийтийн яриа төлөвчийн тухай хуулийн 21-р зүйл заасны дагуу Монголын үндэсний олон нийтийн яриа төлөвчийн үндэсний зөвлөлийн гишүүнээс чөлөөлөх гишүүнээр томилох асуудлыг төрийн байгуулалтын байгаараа 2023 оны 5-р сарын 2-ний өдрийн хуралдаанаар хэлцлээ. Монгол Улсын засгийн газраас нэр дэвшүүлсэн Нямдавагийн Монсор жаргал сайхны золцоо янаар нь төрийн байгуулалтын байгаараа 2022 оны 15-р тогтоолоор батлагдсан нийт төвшөх тухай хүсэлтийн загварын дагуу материалаа бүрдүүлж 2023 оны 1-р сарын 16-ны өдөр байгуулалтанд ирүүлсэн болно. Монголын үндэсний олон нийтийн яриа телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнд нийт төвшөх нартай хийсэн нийт төвшөхийн сонсголыг олон нийтийн яриа телевизийн тухай хуулийн 26-р зүйлд 21.6 үндэсний зөвлөлийн бүрэлдэхүүнд оруулах эдийн засаг, бизнес, техник технологи Удирдлага менежментийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бус байгууллагууд тухайн чиглэлээр мэргэлсэн хүний нэрийг засгийн газарт тус тус санал болгоно. 21.7 энэ хуулийн 21.5 заасан байгууллага албан тушаалтан төрийн бус байгууллагуудын саналаас сонголтын үндэсний зөвлөлийн гишүүнд нэр дэвшүүлж улсын их хурлд өргөн мэдүүлнэ. 21.8 энэ хуулийн 21.7 заасны дагуу нэр дэвшсэн хүмүүсийг улсын их хурл нийт төвшөхийн сонсгол хийсний үндсэндээр хилэлцэж үндэсний зөвлөлийн гишүүнээр томилно гэж заасны дагуу Монгол улсын их хурлын хян шалгалтын тухай хуулийн 31-р зүйлийн нийт төвшөхийн сонсголыг үе шатыг баримтлан дараах ажил явуулав. 2023 оны 3-р сарын 21-ний өдрийн байнгын хуралдаанаар Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 119-р зүйлийн 119-ийн 1-р хэсэг Монгол улсын их хурлын Хян шалгалтын тухай хуулийн 31-р зүйлийн 31-3 заасны дагуу нэр дэвшигчийн сонсголын товыг тогтоох, сонсголт аргалахчийг томилох тухай тогтоолыг баталж 2023 оны 4-р сарын 24-ний өдөр нэр дэвшигчийн сонсголыг зохион байгуулахаар сонсголт аргалахчаар улсын их хурлын гишүүн Яндан Бэрлэн Баатар Үлгийг томилсон. 2023 оны 4-р сарын 24-ний өдрийн 14 цагт Төрийн байгуулалтын байгууллагын гишүүдийн 3/1-ээс доошгүй үйлсээ ирснээр ирц бүрдэж байгууллагаас сонсголт улсын хурлын гишүүн Ё Баатар Үлэг, Ис Бямт Цогт, Г Гамбол, Д Тогтхосүрэн, Д Саран Гэрэл, Ж Сүхбаатар энэ инхэлдээр хүрэлцэн ирц бүрдэж нэр дэвшигчийн сонсголыг зохион байгуулсан. Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 127-р зүйлд Сонсголт оролцсон гишүүд сонсгол явуулсаас хойш ажлын 2 өдрийн дотор хаалттай хуралдаж, хуралдаанд оролцсон гишүүдийн олонхийн саналаар сонсголын тайлан гаргана. Тайланд сонсголын дүнд үндэслэн тухайн нэр дэвшигч, албан тушаалд шаардлага хангасан хэсэг дүгнэлт, түүний үндэслэлийг тусгана. Тухайн тайлан ажлын 5 өдрийн дотор нэр дэвшигч түүний санал болгосон этгээдэд өргүүлж, улсын их хурлын захин хуудсанд байршуулдаг заасны дагуу 2023 оны 4-р сарын 24-ны өдөр хаалттай хуралдаж, хуралдаанд оролцсон гишүүдийн олонхийн саналаар сонсголын тайлан гаргасныг байнгын хуралдаанд улсын их хурлын гишүүн Г Гамбол танилцуулсан. Байнгын хуралдаанд улсын их хурлын гишүүн энэ их болд Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 12-р зүйлийн 12-ийн 3-р хэсэг заасны дагуу хаалттай хуралдах гормын санд гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Монгол Улсын Засгийн газраас нийт төвшүүлсэн Нямдавагийн Монсор жаргал сайхны золзоо янарыг Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнээр томилуулах саналыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Нийт төвшөлтийн танилцуулга байнгын хорооны санал дүгнэлтийг таа бүхэнд хүргүүлсэн болно. Мөн бүрийн эрхийн хугацаанд дуусхур болж буй Хайдвийн Чилаа Жавыг Монголын үндэсний олон нийтийн Радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнээс чөлөөлөх нь зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнээс чөлөөлөх, гишүүнээр томилох асуудлаар гаргасан төрийн байгуулалтын байгуулалтын санал дүгнэлтийн хилцэн шийдвэрлэж, улсын их хурлын тогтоолын төслийг баталчихыг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.